Өдрийн төргийн үзэгчтэй та бүхэн Eagle News телевизийн цагийн мэдээний өрөөгөө үзүүлэхэд бэлэн болсон байна. Анхаарч хамтаагаарай. Тэгэхээр 2003 онд судалгаагаар Улаанбаатар хотын хөрсний бохирдол нийт нутаг дэвсгэрийн 63% нь одоо мянгийн бохирдолтой гэж гарч байсан бол 2012 онд энэ тоо 78% хүрч өсөж байсан юм байна. Хөрсний органик бохирдол сонгон найрхан дөрөвт хамгийн их байдаг нь судалгаагаар тогтогджээ. Нэмтэйг танилцуулъя. Дэлхийн эдийн засгийн ээлжид чуулга уулзалт энэ сарын 21-ээс 24-ний өдрүүдэд Швейцарын Давос хотод болно. За тус чуулга уулзалтанд дэлхийн 140 гаруй орны 1500 гаруй бизнесийн шилдэг удирдагч оролцохоор бүртгүүлсэн байна. Мөн 300 орчим төр засгийн газрын тэргүүн парламентын гишүүн Давост хүрэлцэн ирэх юм. Уулзалтанд иргэний нийгмийн дэлхийд тэргүүлэх байгууллагын удирдлагууд дэлхийн түвшний эрдэмтэд өргөцсөний 14 Нобелийн шагналтай юм байна. Энэ удаагийн Давосын чуулга уулзалтаар дэлхийн макро эдийн засгийн хөгжлийн хандлагыг хэлэлцэх юм байна. Өнөөгийн удирдагчдад асар төвөгтэй асуудлууд тулгарч байгаа бөгөөд эдгээр асуудлыг өндөр хурд болон харилцааны ур чадвараар шийдэх сорилт тэдэнд тулгарсан гэж дэлхийн эдийн засгийн чуулга уулзалтыг санаачлагч гүйцэтгэх захирал Клаус Шап хэлсэн байна. Энэ удаагийн чуулганаар дэлхийд дахин бүс нутаг тодорхой улсыг хамарсан иж бүрэн хөтөлбөрийг боловсруулж улс төр эдийн засаг нийгэмд хурцдаж байгаа асуудлуудыг голчлон хөндөх юм байна. Швейцарын Давос хотын сарын 21-нд дэлхийн эдийн засгийн чуулга уулзалт эхэлнэ. Энэ удаагийн чуулга уулзалтанд 45 удаагийн чуулга уулзалт болж байгаа. Энэ удаагийн чуулга уулзалтанд Монгол Улс ерөнхийлөгч цагийн элбэгд орж урилгаар оролцож байгаа. За Давос хотноо бол дэлхийн эдийн засгийн чуулга уулзалт жилээр болгон зохион байгуулдаг. За үүний зэрэгцээ жил болгон энэ уулзалтыг бас эсэргүүцдэг олон янзын хөдөлгөөнүүд Давос хотноос цугладаг юм байна. Энэ тухай та бүхэн мэдээлэхээр манай телевизийн томч Гамбайр студид ажиллаж байна. Гамбайраа Давост хэдийгээр дэлхийн тэргүүлэх одоо бизнесийн төлөөллүүд за дээрээс нь улс орны удирдагч нарыг хуран цуглаж тухайн жилийнхэн одоо улс төр нийгэм эдийн засгийн төлөвийг одоо тодорхойлдог ч гэлээ. Эргээд энэ Давост цугларч байгаа нь олон хүмүүсийг бас эсэргүүцдэг хөдөлгөөнүүд олон байдаг юм байна. Тухайлх юм бол Oxfam гэдэг нь судалгааны байгууллага Давосын чуулга уулзалтыг эсэргүүцдгээр нэлээд бас алдартай байна. Энэ байгууллага яагаад Давос мэтийн одоо энэ хүү чуулга уулзалтыг эсэргүүцэж байна? Тэр энэ эдийн засгийн чуулга уулзалт гэдэг маань дэлхийн тэргүүлэгч болон одоо дэлхийн морг бүхэл улс орн оролцдог гэж ойлгож болно шүү дээ. Тэг энэ яагаад энэ Давос болон их наам, их хорийн том уулзалтуудыг эсэргүүцдэг хөдөлгөөнүүд гараад байна гэхээр дэлхий чинь өөрөө одоо нэг улс гэж тооцох юм бол тэр орлогын хуульд тэгш бус байна гэдгийг байн анхааруулаад сануулдаг байдаг юм билээ. За ялангуяа энэ сая дурдсан Oxfam байгууллага бол их сонирхолтой судалгаанууд хийдэг юм аа. За энэ байгууллага 2009 онд судалгаа хийгээд үзсэн чинь дэлхийн хүн амын дөнгөж 1% нь дэлхийн нийт нөөцийн 44% нь эзэмшдэг байсан гэсэн юм судалгаа байдаг юм байна. За тэгвэл өнгөрсөн 2014 онд дэлхийн нийт хүн амын дөнгөж 1% нь дэлхийн нийт нөөцийн 48%-ийг эзэмшиж байна гэсэн юм зүйл байна. Тэгэхээр энэ бол дэлхийд 7 тэрбум хүнтэй гэж үзэх юм бол 100%-аад 1% нэхээр 70 сая орчим хүн дэлхийн нийт нөөц хөрөнгийн 50 орчим хувийг эзэмшиж байна гэсэн үг. Цаашид ийм тоо улам нэмэгдэнэ гэж үзээд байгаа. За энэ юуг харлаад байна вэ гэхээр энэ Oxfam байгууллагын гаргасан судалгаар дэлхий чинь өөрөө нэг улс гэж тооцох юм бол орлогын тэгш бус хуваар шудраг ус байдал одоо нэгэнт тогтчихсон бий болчихсон байна шүү дээ. Энийг яаж шийдвэрлэх гээд байгаа юм бэ асуудал тавиад байгаа юм л да. Тэгээд энэ юу гэхээр тийм асар хөрөнгөтэй тэр бомбнуудын орлого жил ирэх тусам огцом нэмэгдэж байхад хүн амынх нь нэн ядуу хэсэгт хамаардаг дэлхийн хүн амын тоо улам л ингээл нэмэгдэж байгаа жишээтэй. Энэ хоёр тишээ ялгарч төвд үүсгэж байгаа энэ зүйлийг л яаж ирээдүйн шийдвэрлэх юм бэ? Тэр нийгмийн дунд давхар болсон олон хусан тэр хүмүүсийг одоо яаж нэмэгдүүлэх юм бэ гэдэг асуудыг л тавиад ийм сонирхолтой судалгаанууд бол тавьсан гэж үзээд хийдэг юм байлээ. За дашин дуртгын сонирхолтой зүйл юу гэхээр дэлхийн одоо хөрөнгөөрөө тэргүүлдэг 80 тэрбумтны нийт хөрөнгө нь гэсэн чинь 1.9 триллион доллар гэж байна. Тэгэхээр триллион доллараас дээш эдийн засагт улс орн бол ер нь дэлхийн эдийн засгийн хэмжээгээр бараг эхний 20 жих орох байх шүү.
За бараг Сауди Араб ч юм уу булангийн том улс орнуудад тэнцэх хэмжээний ийм их хөрөнгийг л 80хан хүн эзэмшиж чинь гэж үл яриад байгаа. За энэ талаар бол янз бүрийн юм ярьдаг тоо. Зарим нь бол тэгш бус байна. Одоо тэгш байдлыг хангая, хүн төрөлхтийн хороо дээр төрсөн юм бол элбэг хангалуун сайхан амьдрах хэрэгтэй гэж яриад байгаа. Зарим нь бол тэртээ төвийн баян том корпорацууд, том тэр бомбнууд чинь нийгмээ чирээд бусдыгаа тижээгээд явж байгаа юм чинь энэ бол нэг тийм жан ёсны үзэгдэл шүү дээ. Заавал энийг нэг хурц тодуулахад байх шаардлагагүй гэж үздэг юм байлаа. Жишээлбэл одоо Оксфам гэх мэт энэ байгууллагууд Давос хотно жилээр уулздаг гэдэг эдийн засгийн чуулга уулзалт, за эх хорийн уулзалт, БРИКС-ийн орнуудын уулзалт гэх мэт эдгээр уулзалтуудыг эсэргүүцэх гэхээс илүүтэй дэлхийн нөлөө бүх улс орны удирдагч нар нэгдэр цугларч байгаа тэрхүү одоо үйл явцыг ашиглаж өөрсдийн өгөх гэж байгаа санаа мессежүүдээр нь олон нийтийн анхаарлын төвд аваачдаг бахна гэж ойлгож болох. Тэгэл яг л энэ боломжийг л ашиглаж байна. За өөрсдөө судалгааны дүн, за өөрсдөө ямар байгууллага юм гэдгийг л харуулах гэсэн нэг оролдох гэж үзээд байгаа. Тэгэхээр биш энэ тэртээ төрүүд дэлхийн баян хэмжээний улс байдаг нь тодорхой, ядуу бууруу улс байдаг нь тодорхой. Ер нь орлогын хуваарлт гэдэг зүйл чинь ийм зохистой байх ёстой юм уу гэдгийг л сөхөж тавиад байдаг зүйл нь бол тийм л дээ. Ялангуяа Барак Обама өнөөдөр ард түмэндээ хандж үгэлэх гэж байна. Өдөр Конгресс тань хуулийн төсөл оруулаад Америкийн хит баян буюу одоо Америкийн нийгмийн дээр орой дээр нь байгаа тэр баян чинэлэг хүмүүсийн татварыг нэмэе л гэсэн асуудал тавиад байгаа шүү дээ. Энэ бол зүгээр баян чинэлэг гэдгээр нь ерөнхийд нь баах үнийг авчраад татвар нэмэх гэдэг асуудал биш. Хит баян буюу их хэмжээний татвар ногдуулсан ч гэсэн хөрөнгөнд нь төдийлөн тийм нөлөө үзүүлэхгүй ийм хүмүүсийн татварыг нэмэе л гэж яриад байгаа. Маргааш Давос хотно эхлэж байгаа дэлхийн эдийн засгийн чуулга уулзалтын хэлэлцэх гол сэдв нь юу байх юм бол? Зүгээр эдийн засгийн форум чуулга уулзалт гэдэг бол ер нь дэлхийн эдийн засгийн санхүүгийн нөхцөл байдалтай холбоотойгоо улс орнууд өөрсдийн байсруу илэрхийлнэ. Ер нь дараагийн төлөв байдал нь юу байхыг гэдэг хэлэлцэж ярилцсан гэсэн үг л дээ. За энэ утгаараа л энэ орлогын тэгш ус байдалтай холбоотойгоор иргэний нийгмийн янз бүрийн байгууллагууд үнээс тутахгүй ингэж эсэргүүцэж чагсаалт цуглаан хийж анхаарал татдаг үл зүйл бий. За ер нь бас Давостой холбоотойгоо Давосын эсрэг ч гэсэн форум зохион байгуулдаг зүйлүүд бол бий. Энэ олон улс орны эрдэмтэн судлаачид зарим нэгэн улс төрийн төсөөлтнүүд ч гэсэн энэ бүлэглэлд хамаардаг юм билээ. Одоо анти Давос буюу Давосын эсрэг гэсэн утгатай. Тэдний дэвшүүлсэн янз бүрийн үндслүүд судалгааны баримтууд бас их сонирхолтой тийм зүйл байдаг юм билээ. Энийг бол бас тойм хөтөлбөрөөр бас танилцуулж болох байхаа гэж бодож байна. Чуулга уулзалтын үеэр ерөнхийлөгч Барак Обама, Орос улсын сүрч Владимир Путинаар одоо нүүр тулж уулзах болов. За яг хөө энэ янз бүрийн том их наам их хорч юм уу эсвэл аливаа улс орон зохион байгуулалт өндөр дээд арга хэмжээгээр уулздаг тийм зүйл бий л дээ. Гэхдээ энэ бол төдийлөн нэг тийм ширээний ард суугаад удаан хугацаанд ярилцаад ямар нэгэн шийдэл гаргаад тийм уулзлууд биш. Ерхийдөө гар барайл мэдчлээд өнгөрөх жишээ нь тийм л уулзал болдог гэж энэ ойлгож болно дөө. Тийм айхтар үр дүн бол хүлээгээд байх хэрэггүй байх гэж бодож байна. За баярлалаа мэдээлэл өгсөнд. Тэгэхээр өнгөрсөн 2011 онд шинжлэх ухааны академийн эрдэмтдийн хийсэн судалгаагаар Улаанбаатар хотын хөрснөөс гэдэсний халдварт өвчин үүсгэгч E. coli сальмонелл зэрэг бактери ихээр илэрсэн юм. Хөрс охирцсон хамгийн том шалтгаан нь иргэд хог аягдал бохируулсан ил задаа асгадаг явдал юм байна. Энэ бол Баянгол дүүргийн 16 дугаар хорооны нутаг дэвсгэр. Өөрөөр хэлбэл бөмбөрийн баруун талын гэр хороол буюу гандангийн гэр хороолдох гудамжаа. Тэгвэл энэ гудамжинд иргэд хог угаацаа ил задгаа хайж бохирдсон байгаа юм. Одоос 4 жилийн өмнө эрдэмтэд Улаанбаатар хотын хөрсөнд судалгаа хийхэд хөрснөө бохирдол 95%-тай. Янгийн бохирдол байх ёстой хэмжээнээс 10-аас 16 дахин их байна гэсэн тооцооллыг гаргасан байдаг юм. Яг энэ бидний харж байгаа дүр зураг шиг бохирн хэлсэн, угаацсан ил задгаа хайж хөлдсөн энэ дүр зургаас олж хүмүүс гэцний халдвар төвчлөөр өвддөг байгаа юм. Тэгвэл иргэд яагаад өөрсдийнхөө эрүүл мэндийг бодохгүй, хотынхоо өнгө үзэмжийг бодохгүйгээр хөрсөө бохирдуулж шууд ил задгаагаар угаацсан хайж хогоо хайна вэ?
энэ одоо бол энэ хороо хорны анхны байгууллагуудын л одоо үйл ажиллагаа нэг юутай холбоотой байдаг бах та. Тийм тэгээд иргэдийн өөрсдийнх нь одоо ухамсартай шууд холбоотой тий. Энд ч одоо ингээд бас годомжинд ингэж юугаа бохраасгаад энэ дээр халтарч унчих гэж ингээд явж байгаа ч маш хэцүү шүү дээ тий. Хүн болгон бас ийм байж болохгүй. Тийм учраас энүүнийг одоо бол энэ бохрын асуудлыг ер нь бол энэ нойлын асуудлыг бас зэгслэх ёстой л да. Тэгэл айл болгон ч одоо хашаанда нэг жижигхэн нойлтой. Тэгэл тэрэндээ одоо багтаж ярьдаггүй болоо тэгдэм билгүй дээ тий. Ер нь иргэдэд өөрсдөд нь ухамсаргүй байна уу? Хашаана нэг одоо бохроо хайчих, хогоо хайчих, жижигхэн нүх ухах болцоо байдгүй. Одоо энэ ч ухаад ингээд одоо энэ жижигхэн газар чинь баг юугүй болчдөг байлгүй дээ. Зайгүй болчдөг байлгүй дээ тий. Тэгэхээр энэ нэг одоо бас одоо юу яхал цаанаас зохион байгуулалтаар одоо байхгүй л одоо энэ чинь ингээд хөрсний бохирдол энэ төр гэдэг одоо маш хэцүү шүү дээ. Одоо энэгээр ингээд явхад чинь тий. Манайх угаацаа яаж Манай хугаацаа зүгээр нөхөр муу ус нөхөр үл асгачих. Ингэж годомжоор баян гушуу бол хойшоо гайгүй цэвэрхэн шүү дээ. Энэ хавар хотын төвөрлөх гэсэн. Галтаж унчих гээд байгаа юм байхгүй гайгүй. Эрүүл мэндэд шүү дээ. Явхад ч хэцүү. Энэ хавар хот руу ороод ирэхэд айгүй байлаа. Тэгээ хотын захруугаа айгүй цэвэрхэн мэдчихлээ гайгүй. Энэ угаац мугаас нэг асгасан юм байхгүй гайгүй. Энэ их буруу. Нэгдүгээр энэ чинь бохир. Хавар одоо ингээд удахгүй хавар болно энэ чинь хайлаад маш их ням бактери явдаг. Тэгэхэд одоо манайх ингээд бүр асгаад одоо энэ нэг үнэдээ харахгүй ингээд их замбрааг одоо ерөөс яамарч. Ер нь хамгийн гол нь энэ эргээд нөгөө өвдөх том шалтгаан болдог. Ер нь ард иргэдэгээ хогко бити ил асгаач, угаацаа бити асгаач л гэж гуймаар байна. Миний гуйлт. Танд явхад хэцүү. Хэцүү одоо их чинь одоо энэ дээрээс бууж ирэхэд одоо гулгach очихгоо л өнгөрч очихгоо л их л хэцүү гэл юм бариад төвшөөл. Одоо тийм. Ер нь иргэд өөрөөсөө хашаандаа ч гэдэг юм уу нэг ухаад бохроо асгачих тийм одоо нэг ухах чадал байдгүй юм бол яа гэм бол. Одоо уг нь хорооноос бол одоо муусны нөх нойл молиг бол уг нь байнга тавиулж л байдаг юм л да. Хийл гэдэг л одоо тэгээ тэрний өвлийн цагт дүүрчээд байдаг юм уу? Манайх ингэж анзаарахгүй байдаг юм. Одоо энэ нийтийн байрных нь гол их газар байхгүй асгачдаг болоо. Энд бол нийтийн байр их биш шүү дээ. Юу харж галтаж унчих хэцүү юм. Яаж шийдвэл дээр таны бодлоо? Одоо мэдэхгүй шүү дээ. Шийдэх газар ямар газар вэ? Тэргүүн шийд. Таны хувьд ер нь ингээд өвлийн цагт явхад бол хэцүү үстэй. Хэцүү үлцээ халтаргаа одоо юутай болохоор аяг хэцүү юм. Халтарч очиж. Дулааны үйлрэл болохоор энэ нь хайлаад өвчин өсөх бас шалтгаан байгаа шүү дээ. Янз бүрийн өвчин өсөл яах юм шүү дээ. Иргэд ер нь яга ингээд асгаад байд юм бэ? Хунсар муу шүү дээ эднэр одоо тий. Иргэд өөрснөө л энийг өөрснөө юу яах хэрэгтэй шүү дээ. Хашаанда нэг нүх ухаад хэдэн метр нүх ухаад угаацаа асгачдаг болоо үн ийм байдал үүсгүүд. Тий биш гэр хороолын айлуудаас л хөрснө. Ялангуяа энэ гандангийн айлууд бол дандаа годомжинд одоо угаацаа асгасан байдаг шээ. Тэгэхээр зэрэг энэ одоо хөрсний бохирдолтой хөрсний бохирдлын гэдэг чинь албан төвчин гарахын их үндэстэй. Өөдөө залхуураад гаргаал асгачдаг юм байгаа биз годомжинд тоогоо. Тий. Угаацаа гаргаал асгачдаг байх та. Таны хувьд ер нь энэгээр яг төвхтэй. Гоод дээр өвлийн загтсан галтарч унчихад эвгүй л шүү дээ. Тий. Та гэр хороолт амьдэрдэг. Гэр хороол. Ер нь гэр хорооллын иргэд угаацаа асгах жоохон нүх ухаад яачихдаг боломж байдаггүй юм л. Мэдхгүй. Таны хувьд яаж шийддэг вэ? Манайх өөрөө угаацсан юутай манайх гэр хороолт байдаг. За Бөмбөрийн баруун тал бол өөрөөр хэлбэл Гандангийн гэр хороолол Улаанбаатар хотын төв хэсэгтээ оршдог. За уг нь бол хороо хяналтаас айлбар хашаанда муурсны нүхтэй жорлонтой байх ёстой гэдэг шаардлагыг тавьдагч иргэд ийхүү ил задгай гудамжиндаа хог угаацаа хайсан энийг хөлдсөн. За дулааны үйлрэл гэхээр гисэж хөрсний бохирдол үүсэн ийм байдалтай байна. За гол шалтгаан нь бол нийтийн байрныхын энэхүү угаац хог аягдлаа ил хаягдгаа гэдэг тайлбарыг энэ хавийн оршин суугчид өгч байгаа.
Хөтөлбөртэй хамтгаа та бүхэнд баярлалаа. Зөвч та бүхэн сая сурвалжлагыг хүлээн авч үзлээ. За ер нь бол захиргааны хариуцлагын тухай хууль болон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас гаргасан журамд бол иргэд болон аж ахуйн нэгж тухайн орчин тойрноо бохирдуулсан тохиолдолд 2550 мянган төгрөгийн торгуул ноогдуулдаг гэсэн юм журам заалтууд бол байдаг. Гэтэл өнөөдөр үүнийг хэрэгжүүлдэг иргэн болон аж ахуйн нэгжүүд байдаг учраас иргэд өнөөдөр одоо энэ бие засах газраар одоо бохирлогдсон ийм орчинд амьдарч байна гэж хэлж болохоор. За тэгвэл яг энэ асуудлаар хөрсний бохирдолтой холбоотой энэ асуудлаар өнөөдөр цахим ертөнцид жиргээчид ямар байр суурьтай юу гэж яригдсан байгааг одоо үзцгээе. За эхний жиргээч Төрөө Тиг Яскантэнхтүр. За үндсэн хуулийн 2-т эрүүл аюулгүй орчинд амьдрах, орчны бохирдол байгалийн тэнцэл алдагдахаас хамгаалуулах эрхтэй агаарын болон хөрсний бохирдол асуултын тэмдэг гэж жиргсэн байна. Дараагийн жиргээч Анын бүлэг Монголын аккаунтын арчсан намын бүлэг жиргэхдээ за дэмбэрэл бид зөвхөн агаарын бохирдол гэж ярихаас гадна хөрсний бохирдол, усны бохирдлын талаар нухацтай ярих хэрэгтэй гэж жиргсэн байна. За Болбаатар дараагийн жиргээч хавар дахиад л хөрсний бохирдол гэж давхар гамшигтай нүүр тулах нэ гэж жиргсэн байна. Дараагийн жиргээч Баяртай аккаунтаа Баярт агаар хөрсний бохирдол эвдэрлийн тухай ярьдагч нохойн нөлөөг тооцдоггүй 400 мянган нохойн өтгөн шингэн ямар хэмжээтэй болох вэ гэж жиргэжээ. Намуна аккаунтаа намуухан за хотын хөрсний бохирдол дээд зэгтээ хүрчээ. Орон нутаг руу шилжээ хөдөөгийн хөгжил гэж жиргсэн байна. Дараагийн жиргээч Дэлгэр сайхан аккаунтаа Дэлгэр сайхан тийшээ бүү тэмүүлээрээ хот маш их хогтой тэмцээд байхад дийлдэхгүй. Газрын хөрсний бохирдол маш их хэн өвдөхийг хүсэх вэ гэж жиргсэн байна. Батсумбрал 304 аккаунтаа Батсумбрал худгай тойроод модон жорлонтой хөрснийхөө усыг шууд хэргэлдэг. Модон жорлон нь өвөлдөө хөлдөөд овоочхдаг гэж жиргсэн байна. Дараагийн жиргээч Эрдэнэ Баярцын аккаунтаа Шатан Добл Гэнгер жиргэхтэй. Хотын төвийн тодорхой бүсүүдийг модон жорлон нүүрсний яндангүй бүс болгоод зарлаад явах хэрэгтэй гэж жиргсэн байна. Монголын аккаунтаа орчин цагийн Монгол хүн жиргэхтэй хот хойд зүгтээ өндөрлөг учраас гэр хорооллын хөрсний бохир уст давхраг хотын хөрс усыг бохирдуулна гэж жиргэсэн байна. Сүүлийн жиргээч Амарманд аккаунтаа Амарманд хөрсний бохирдол гэж нэг аймар юм байгаа бололтой гэр хорооллын жоорлон машины техникийн хог хаягдал тос масал хүнд элементүүд гэж жиргэсэн байна. За тэгэхээр хөрсний бохирдол Улаанбаатарчуудын эрүүл мэндийн амнасанд ямар шохон эрсдэл аюул занд учруулж байгаа юм бэ гэсэн асуудлаар жиргээчэд янз бүрийн одоо байдлаар байр суурь илэрхийлсэнийг та бүхэн харлаа. Тэгээд эдэн дунд нэг бус одоо жиргээч гэр хорооллын одоо хөрсний бохирдол орчны бохирдлын тухай бас хөндөж жиргэснийг үзэгч та бүхэн сайн анзаарсан баг. Тэгвэл одоо юу гэдгийг хөрсний бохирдол орчны бохирдол гэхээр зөвхөн гэр хороололд хамаатай биш юм аа. Гэр хороололд амьдрдаг хүмүүсээс энэ бохирдлыг бий болгоод байгаа биш юм аа гэдэг ойлголтыг баталсан нэгэн шууд сурвалжлагыг одоо та бүхэнд үзүүлье. Манай телевизийн сурвалжлагч Наран Цэцэг Баянзүрх дүүргийн 7 дугаар хороо за тодруулж хэлэх юм бол сансрын 1 2 дугаар байрны орчмоос бидэнтэй шууд холбогдож байна гэдэг нараатай холбогдъё. Нараа намайг сонсож байна уу? Сонсож байна. За тэгэхээр өглөөнөөс хойш бид хөрсний бохирдол, орчны бохирдол гэсэн сэдвээр мэдээ сурвалжлага үзүүлэхдээ гол төлөв гэр хорооллын ойр орчмыг үзүүлчихлээ. Тэгээд орос цусны хорооллын ойр орчимч гэсэн орчны бохирдол бас нэлээд байгааг чиний одоо үзүүлэх гэж байгаа сурвалжлагаас тод харуулна гэж дөнгөж сая бас найруулагч бидэнд мэдээллээ. Тэгэхээр яагаад Баянзүрх дүүргийн 7 дугаар хороо 1 2 дугаар байрны ойр орчмыг сонгож авсан юм бэ? За тэгэхээр ер нь бол Баянзүрх дүүргийн 7 дугаар хороонд яг согтууруулах хундаагаар үйлчлдэг болон согтууруулах хундааг зардаг зөвшөөрөлтөд 51 аж ахуй нэгж байгаа зөвхөн 7 дугаар хороонд. Яг энэ ойр орчимд одоо арх согтууруулах хундааг хэрэглэсэн хүн гарч ирэл шууд одоо энэ байрнуудын дунд одоо бие засдаг юм үзэгдэл бол бараг одоо хэвийн үзэгдэл болцоод байгаа. Та бүхэнд энэ жишээг би харуулахыг хүсэж байна л да. Яг ингээд энд одоо ингээд бие засаад энэ одоо ингээд бүр хөлтчихсэн байгаа байдал ингээд хог саг ерөөсө тамхины иш бүхэл зүйлийг
энд ингээд бүр хайчсан байгаа. Гэтэл энд байр одоо ойрхон хаана вэ? Одоо хамгийн ойрхон гэхэд энэ 1-р байр гэтэл одоо ерөөсөө энэ хэдхэн 2-3 алхмын цаана одоо байр байж байна. Яг энэ одоо хэрвээ энэ шээс одоо энэ бохир ялгадаас одоо хайлах юм бол одоо маш их хэмжээний хортой бодисыг ч гэдэг юм уу агаарт бол ялгаруулна. Энэ яг хөрсний бохирдол гэхээсээ илүүтэй орчны бохирдол болж байгаа гэдгийг та бүхэн жишээр татуулаа харуулж байгаа. Ингээл ерөөсөө энэ байрны хажуугаар бол одоо ингээл битүү одоо шээс одоо байгаа. Ингээл хүмүүс одоо ерөөсөө арх согтруулахундаа хэрэглэл шууд гарч ирэл ерөөсөө ийшээгээ ингээд бие засчихдаг. За ер нь бол хорооны хэсэг дараагийн хилж байгаагаар биднэрт хилж байгаагаар бол иймэрхүү одоо дов болж хөлдсөн шээс одоо яг энэ бохирын цэгийг бол одоо аргалах байсаар л байгаа юм. Яг энэ 7-р хорооны хувьд гинт хэрэг гарах магадлал бол нэлээд өндөртэй хороо учраас камер жолт бол их сайн гэж байгаа. За гисэн хэдий ч гэсэн яг энэ хавьд одоо ингээд бизнеслаа гэхэд бол энэ хавьар бол ерөөсөө камер байхгүй. Гэтэл энд одоо байгаа энэ хөлдөө энэ шээснүүдтэй хамгийн ойрхон байр гэтэл одоо яг энэ хажуудлын энэ 5 давхар ингээл 1 давхрын айл 2 давхрын айл бараг энэ 100-ны цагт ч гэдэг юм уу бараг ингээд шээсээр дайсгалах ийм нөхцөл байдалд хүрчээд байгаа юм. 7-р хорооны хэсэг дарга бол 2 ч том одоо цэгийг бол цэвэрлээд ажлын байр болгоод дээр нь одоо яг иймэрхүү газар итэм суйрлуулад одоо гэрэлтүүлэг тавиад камержуулалт хийж байгаа гэж хэлсэн. Гэхдээ бас ингээд яг ингээд яваад үзэх юм бол яг энэ одоо архитектурын хундаа зардаг цэгүүд ихтэй ийм газар одоо маш их хэмжээгээр иймэрхүү одоо бохирдсон байдал бол харагдаж байгаа. Хэрвээ ингээд 100 болоод хавар болоод энэ хөлдөөс хайлж эхлэх юм бол энэ хүмүүс хэрэг хэмжээний одоо бас хортой бодисоор амьсгалдаг вэ гэдгийг бол тааж хэлж мэдэх аргагүй. Ингээд цаашаага яг энэ байрнууд руу урагшаага энэ үйлчлэгээний төвүүдийн аргатлаар яг иймэрхүү дүр зураг бол яг үргэлжилсэн хэвээрээ байгаамаа. Тэр яг юунд одоо сөөх ер нь яаж хандаж ажиллаж байдаг юм бол? Яг энэ бол яг энэ хүмүүсийн одоо бизнес адгаа энэ хэсэг газар бол ерөөсөө сөөхтэй одоо огтын хамааралгүй байдаг юм байна л да. Энэ бол үйлчлэгээний төв болгосон юм хэсэг. За хорооны зүгээс бол мэдээж их ажил хийж байна. Бид нар энэ шээс болоо энэ доо болтлоо хөлдсөн байгаа энэ газруудыг цэвэрлэхийн тулд аж ахуйн нэгжүүдтэйгээ хамтарч जैन иргэдтэйгээ хамтарч जैन гэдэг зүйлийг хэлж байгаа. Гэтэл яг ингээл эргэж гараад энэ хаваар үйлчлүүлж байгаа хүмүүс бол гарч ирээд бизнесчсэн байгаа юм байдал бол хэвээрээ байгаад байгаа. Яг хороо бол камержуулалт сайтай, гэрэлтүүлэх сайтай гэж хэлж байгаа. Гэтэл одоо яг энд ингээл иймэрхүү байдал бол үргэлжилсээр л байна. Одоо тэнд та бүхэн харж байгаа бол амар хата харуулаач тэр хүүхэд бол тоглож байна. Яг ингээл ерөөсөө нэг 10 алхмын цаана л одоо хүүхдийн тоглоомын талбай байна. Тэгэхээр ер нь гэр хороолч гэхгүй орон сууцны энэ хороолтч ойр орчимд ч гэсэн маш их хэмжээний ийм орчны бохирдол байгаа гэдгийг л харууллаа. За баярлалаа бидэнтэй холбогдож мэдээлэл өгсөнд. Тэгэхээр үзэгчдээ ер нь гэр хороол гэлтгөө орон сууцны хорооллын ойр орчимд ч гэсэн орчны бохирдол дээдсэгтээ хүрчихсэн байгааг Баянзүрх дүүргийн 7-р хороо 1-2 дугаар байрны ойр орчмоос одоо манай телевизэн сурвалжлагч Наран Цэцэг шууд мэдээлж үзэгчтэй авахд харууллаа. Одоо төлбөрөө цагаагаар мэдээгээр хөргөжлүүлэх хөтлөгч Бүрүү Жаргал бидэнтэй холбогдож байна. Тэгэхээр дэлхийн томоохон хотуудын цагаагаар ойрын 2 хоногт тэр ямар шүү байх вэ? Австрали ТV-д гэх юм бол Сидней хотод бол ойрын 3 өдөртөө бороо үргэлжлэлт орох нь өнөөдөр бол 26 градус дулаан байна. За маргааш нөгөө өдөртөө одоо бороотой хэдий жагаарын температур нэмэгдэн дулаач за 31-ээс 33 градус одоо халуун юм өдөр үргэлжлэхнэ. Харин Камбера болон Мельбурн хотуудаар өнөөдөр 24-ээс 27 градус дулаан байгаа бол маргааш нөгөөдрийн байдлаар агаарын температур 27-аас 31 градус гээд ерөөхдөө бол нөгөөдрөөс эхэлж бол агаарын температур нэмэгдэн одоо халах юм тул харагдаж байна. За өнөөдөр бороотойгоо харин маргааш нөгөөдөрт бол тэнгэр цэлмэхнэ. Харин Аз ТV-ийн хувьд
гэх юм бол за нийс Улаанбаатар хотод өнөөдөр агаарын температур 10-аас 11 градус хүүт өдөр үргэлжилж байгаа. Тэгвэл Хөхөд орчимд харин өнөөдрийн байдлаар бол 6 градус хүүтэн байна. Маргааш нөгөөдөртөө зам 6-аас 8 градус хүүтэн багвтар үлдэм өдөр үргэлжлэх бол Солонгосын Сөүл хотод бол өнөөдрийн байдлаар 2 градус хүүтэн үүлэрхэг Базаргийн цастаа маргааш нөгөөдөртөө бол 1-ээс 2 градус дулаан багвтар үлдэм өдөр болохны харин Бээжин хот орчимд за өнөөдөр 5 градус дулаан байгаа бол маргааш нөгөөдөртөө 3 градус дулаан, ойрын 3 өдөрт бол цагаагаар нислэл байдал тогтвортой тэнгэр цэлмэг ийм өдрүүд өгүүлжлэх болно. Харин Токиод бол өнөөдөр 8 градус дулаан байгаа бол маргааш нөгөөдөртөө 7 градус дулаан үүршиж одоо маргаашнаас эхэлж бол бороо орхон. Харин Хонконг орчимд болон Бангкок орчимд 19-с 32 градус халуун. Харин Энэтхэгэн эсрэг Дели хот орчимд температур бол 23 градус дулаан байна. За Европ ТВ-д гэх юм бол Төвийн бүс нутгаа Берлин, Праг, Будапешт, Варшав зэрэг хотуудаар бол 1-ээс 8 градус дулаан, харин Шведээс Стокгольм хотод бол өнөөдөр 1 градус дулаан үүлэрхэг цастай байгаа бол энэхүү цас одоо цаашлаад маргааш нөгөөдөр гээд ингээд 3 өдөр үргэлжлэх орхон цагаарын температур харин доктортой тэгээс 1 градус дулаан өдрүүд үргэлжлэх бол манай хойд оршин нийслэл Москва хот орчимд өнөөдөр 4 градус хүтэн үүлэрхэг мөн цастай маргааш нөгөөдөртөө бол үүл багасч зарим 11-ээс 12 градус хүтэн гээд одоо хүүтний ирч чангарах юм төлөвтэй. Харин Итали, Ром, Грек, Афин, Турки, Анкара хотуудаар 10-аас 17 градус дулаан байгаа бол Парис хотод бол температур хасах градус орсон байна. 1 градус хүтэн байна. Тэгвэл маргааш нөгөөдөртөө эргээд нэмэх хэмд орж 2-аас 4 градус дулаан хэдийч үүршиж мөн цастай өдрүүд үргэлжлэх нь. За Английн Лондон хотод харин ойрон 3 өдөртөө бол 3-аас 5 градус дулаан маргааш том үүршиж цас орох төлөвтэй байна. За хойд Америк ТВ-д харин баруун эргийн бүс нутгаар өнөөдөр байдлаар 9-ээс 18 градус дулаан байгаа бол Денвер болон Вашингтон, Нью-Йорк хотоор бол 2-аас 8 градус дулаан байна. За Канадын Сэл Отоо орчим тараа температур хасах хэмтэй байгаа буюу өнөөдөр 12 градус хүтэн бол маргааш нөгөөдөртөө зам 9-ээс 12 градус хүтэн тэнгэр цэлмэг юм өдрүүд үргэлжлэнэ. Харин Мехико болон Гавана орчмын температур 21-ээс 27 градус дулаан байгаа бол Өмнөд Америк тивийн хувьдаар Сантьяго Буэнос Айрес орчмоор бол 26-аас 31 хүртэл температур нэмэгдэн халж байна. Зарим Бразил болон Каракас орчмын температур 28-аас 29 градус дулаан. За Улаанбаатарт маргааш нөгөөдөртөө бол 6-аас 8 градус хүүтэн өдрүүд үргэлжлэнэ. Баярлалаа бүрж жаргалаа. Та бүхэнд дэлхийн томоо хотуудын цагаараа мэдээг хөтлөгч бүрж жаргалаа нэлцүүллээ. Тэр бүгд найрамдагчийг усад төрийн ажил хийж байгаа Монгол улсын ерөнхийлөгч цагаагийн элбэгд орж бүгд найрамдагчийг улсын сенатын танхимын дараа Милан штех бараалгасан байна. Монгол улсын ерөнхийлөгч элбэгд орж хэлэхдээ халдвар дотнор хүлээн авч байгаад баярлалаа. Энэ онд манай хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 65 жилийн өмнө тохиож байна. Чехословак улс 1990 оноос өмнө Монгол улсын хувьд зөвлөлт бод улсын дараа орох үеч 2 дахь том хөрөнгө оруулагч байсан. Бидний хамтын ажиллагаа эдийн засаг боловсрол уулуурхаа дэд үтц зэрэг олон салбарт хөрвүүлжих боломж харагдаж байна. Маргааш Монгол Чехэн бизнес форумыг зохион байгуулан энэвэр бизнесийн яриа хэлэлцэх их боломж нээлттэй байгаа гэж хэлсэн байна. Үзэгч 13 цагийн мэдээлэл хөтөлбөрийг хүлээн авч үзэж байна. Одоо хөтөлбөрөө зочны цагаар үргэлжлүүлье. Сүхбаатар 4-ийн 11-р хороо нийслэлийн шилдэг хороогоор өнгөрсөн онд шалгарсан юм байна. Энэ тухай та бүхэнд мэдээлэл өгөхөөр тус хорооны эцэсэг дараах Бат жаргалыг бид студиуд авирлаа. Ингээд өдрийн мэнд хүргэе танд. За та бүхэнд бас өдрийн мэнд хүргэе. Мөн телевиз үзэж байгаа үзэгчдээс энэ өдрийн мэндийг хүргье. За Сүхбаатар 4-ийн 11-р хороо бол 2014 оны эрүүл аюулгүй байдлын индексийг хэрхэн хэрэгжүүлэх вэ гэсэн одоо уралдаанд шалгарч нийслэлийн одоо шилдэг 20 хорооны нэгээр шалгарсандад баяртай байна. За манай хороо бол өнгөрсөн одоо 14 он 13 онд бол нэлээд одоо ажлуудыг хийж гүйцэтгчлээ мөн одоо хотоо бас хэрхэн яаж цэвэрхэн байлгах вэ тийм ээ хорооныхоо одоо иргэдийг эрүүл аюулгүй орчинд яаж амьдрах вэ гэд энэ асуудал дээр бол нэлээд одоо анхаарч ажилласан. За үүнээс одоо дурдвал бид нэр хорооныхаа иргэдийг бас альбаа үйл ажиллагаанд татан оролцуулах, тэднийг өөрсдөр нь одоо орчныг цэвэрлүүлэх тийм ээ хамтраад ер нь дарга гэж ширээний ард суух биш, ер нь иргэдийнхад голд орж тэднийг уриалж, манлайлж ийм ажиллах ажлуудыг нэлээд одоо төлхөө хийсний урд нь бид нар энэ юм сайхан амжилтыг бас одоо хорооныхаа иргэдтэйгээ нийлж энэ амжилтыг гаргасан юм аа. Тэгээд цаашдаа бид нар бас хорооныхаа иргэдийнхаа одоо асуудлыг бас нэлээд одоо тавьж тэр хүмүүсийг бас нийгмийн сайн сайхны төлөө, эрүүл байхын төлөө тийм ээ хүн болгон өөрийнхөө сэтгэл зүрхийг зөрүүлж чаддаг тийм одоо хүмүүнлэг, иргэнлэг одоо иргэдийг бий болгохын тулд бид нараас ажиллаж байна. Сургуулийн одоо өмнөх насны хүүхдүүд рүү чиглэсэн ажлуудыг хийж байна. Мөн одоо хорооны одоо эцэгчүүдийн одоо
зөвлөлийн сургуулийн эцэгчдийн зөвлөлтөд хамтарч ажиллах гэд олон асуудлыг бас хийж байгаагаар бид нараас онцлог гэж харж байна. За манай хороо бол 14 онд яг ямар үзүүлэлтүүдээр шилдэг гэдгийг харуулж чадсан юм бэ гэвэл хог хаягдлын тухай үед менежментийг илүү төлхөө бас хэрэгжилж чадсан. За энэ дээр бол бид нар бол байгууллага аж ахуй нэгжүүд, иргэд мөн одоо тухайн одоо үйл ажиллагааг хариуцж ажилладаг төрийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд ийм олон одоо байгууллагатай хамтарч уулзалт зохион байгуулж энэс гарах арга зам нь юу юм бэ тийм ээ? Яагаад хог хаягдл ингэж үүсэж байгаа гэдэг асуудлуудыг бид нараас хамтар шийдснээр бас илүү үр дүнд хүрсэн юм а. Тэгэхээр ер нь альбаа ажлыг хийхдээ бол хамт олонны хүч тийм ээ? Баг болж ажиллах чадвар, тэнд ажиллаж байгаа хүмүүсийн сэтгэл одоо нэг байх юм бол ямар нэгэн ажлыг бол хийж давж бас үр дүн гаргаж болдгиймаа гэдэг асуудлыг бид нараас харуулж чадсандаа бас баяртай байгаа. Хууль бус хог хаягдлын түвшин багасгахад яг ямархуу менежментийг одоо нэвтрүүлж чадсан бол яаж хоггүй болж шилдэг энэ хороогоор шалгарсан бэ? За хууль бус хогны цэгийн устгах тал дээр бид нар бол албан мэдээлэл өгөх тийм ээ. Яг одоо тэр газар дээр нь очиж эко ажилтныг ажилуулах, байнгын эргүүлийг одоо хийлгэх тийм ээ. Иргэдэд нь бол одоо ийм хог хайснараа та нарын эрүүл мэндэд ийм одоо үр дүнтэй үр хөгжин тоглоомын тоглогчийн хүртэл эрүүл одоо орчин бүрдүүлж ажиллахгүй бол таны үр хөвгтөд өвдөх тийм ээ, өвчин эргүүлэх ийм одоо янз бүрийн олон асуудал байдаг юм а гэдэг өрхийн эмгтэйгээ бас хамтарч ажиллаж байгаа. Ер нь манай хамт олон бол ажлыг бол зөвхөн хорон засаг дарга хорооны одоо тэнд ажиллаж байгаа албан хаагчид хийнэ гэдэг ойлголттой байдаггүй. Тэнд одоо ямар одоо субъектэд хүрч ажиллах боломж байна уу? Тэр болгоомтой хамтарч ажилладаг. Тийм учраас бас энийг бас иргэд бас зөвөр ойлгож хог хаягдлыг бас гадуур хайж болохгүй юм байна тийм ээ. Тэгвэл миний хүүхд өвдөх юм байна. Бид нар бас бохор орчинд амьдрах юм бол бид нарт ч гэсэн эрсдэл бий болох юм байна гэдгийг цагдаагийнхаа байгууллагатайгаа, өрхийн эмнэлэгтэйгээ, дүүргийн цэцэргийн тамирын газартайгаа мөн одоо хог хаягдлын одоо менежментийг ачиж хогны цэгдэр буулгах одоо Сүхбаатар дэвшил гэдэг компанитай тийм ээ. Ингээ олон талаас нь бид нар хамтарч ажиллаж чадсан учраас нь энэ хогны менежментийг бид нар бол сайн хэрэгжүүлсэн гэж хувьдаа бодож байгаа. Энэ хөрсний бохирдолд нөлөөлөд байгаа нингэн бохирдол юунаас гарч байна гэхээр гэр хорооллын нөгөө даалт хугацсан байдаг 0 чорлонгоос гарч байна гэдэг л да. Энэ тал дээр танах шинэ одоо шийдлийг хэрэгжүүлж чадсан уу? За хөрсний бохирдол гэдэг ярих юм бол энэ 100 айл бол өөрөө их олон жил одоо сууршмал бүстэй оршин амьдарсан тийм ээ. Нэлээд олон жилээс яригдах асуудал. Тэгээд бид нар бол энэ дэр бол хөрсний бохирдлыг өнөөдөр 2 жилийн дотор арилгана гэж үнэхээр хэлж амжихгүй. Ямар байдлаар амжих вэ гэхээр иргэд рүүгээ маш сайн анхаарал хандуулж тийм ээ. Иргэдийг ийм одоо эрүүл аюулгүй орчныг бүрдүүлэхэд угаацаа хэрхэн яаж асах вэ тийм хөрсний бохирдлоос сэргийлэх тал дээр одоо яг хавар одоо цугны уйлралд бол энэ идэвхжил навиг ихтэй байдаг. Энд бид нар бол бас тодорхой байгууллага төрийн бас байгууллага хамтраад бас нөө хөрсний бохирдлыг ариутгахын системүүдийг бас нэлээд ажиллуулж байгаа. Тийм учраас одоо 2013-14 онд манай хорооны өрхийн эмнэлэгт бол хөрсний бохирдлын одоо энэ дотрийн тийм ээ суулгац одоо өвчин гэж их маш ихад энэ бол харьцангуй бага гарсан ийм үр дүн гарч байгаа. Тэгэхээр цаашдаа бол хөрсний бохирдлыг хавар намрын уйлралд бол идэвхжлийнхэн бүснээс өмнө одоо тэрийг ариутгах ажлыг бол маш сайн хийх хэрэгтэй. Дээрээс нь айл өрхүүдийг бол бохирын цооногтой болгох тал дээр бас нэлээд анхаарч ажиллах хэрэгтэй байна. Мөн одоо цаашдаа бас энэ шинжлэлийн засгийн бодлогын хэрэгжүүлж байгаа гэр хорооллыг дахин төлөвлөлтөд холбогдлолтсон ийм ажлуудыг бол маш эрчимтэй хийх юм бол энэ асуудлаас гарах боломжтой. Хорооны зүгээс бол айл өрхүүд бол албан доот хөргүүлэх, албан мэдээлэл хөргүүлэх тий хамтарч ажиллах, бохирын цооногийг одоо яаж ухах уу, ямар боломж байна тийм ээ. Өөрсдөө одоо нөхцөл бололцоо амьдралын одоо нөхцөлгүй хүмүүс байх юм бол тодорхой бусад байгууллагатай хамтарч тэр цооногийг ухаж өгөх тийм ажлуудыг бас хийж ажиллахаар одоо бас 13-14 онд бас тийм ажилласан байна. Ногоон байгууламжийг өнөхөр нэмэгдүүлж чадсан байна. За 100 айл орчимчин бас дандаа барилгын материалын одоо төв цэгүүд их байдаг. Ихэвчлэн нь бол нэлээд одоо та бүхэн бас харж байгаа бах тийм ээ. Тэгээ энэ тал дээр бол бид нар бол өөрсдийнхээ чадлынхаа хэмжээгээр бас ногоон байгууламжийг байгуулга аж ахуйн нэгжтэйгээр нийслэлийн 63 дугаар нийслэл иргэдийн хурлын тэргүүлэгчдийн 63 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангуулах ажил дээр бас байгууллагатай хамтарч ажиллаж байгаа. Тэр гэрээгээ бол жилд нэг удаа дүгндэг тийм ээ. Шаардлагатай гэвэл бид нар очиж газар дээр нь очиж шалгаад энэ тогтчлолт нь хийгдэг газар тогтчлолт хийлгэх ногоон байгууламжийг нэмэгдүүлэх тэрэнд нь одоо төсөв санхүү зарцуулах тийм одоо ажлуудын шаардлага тавиад улирал хүмүүс хараараа бидэрт бас ирж тайлгнаж ийм одоо ногоон байгууламжтыг хийсэн. Ирэх онд одоо бид нар ийм одоо ажлуудыг хийхээр төлөвлөсөн байна. Төлөвлөгөө бүр гаргаж ингэж манайтай хамтарч ажиллагаар бас энэ ажил бас нэлээд агцтай явж байгаа. Байгууллага
байгаа болгоно бол үүдэн дээрээ зуны уйлрал тийм ээ 5 сараас эхлээд 10 сар хүртэл бол одоо өнгөгийн цэцгүүдийг тавих тийм ээ хүмүүсийн сэтгэл санааг одоо өдрөг байлга тэнд бол нэлээд олон асуудал ш тэр ногоон байгууллагын нэмсээр бол хүний сэтгэл зүй гэдэг чинь бас өөрөө тийм жижиг юмнаас эхлээд одоо сэргэлж байдаг. Яг энэ гэр хорооллын нөгөө нойлоос гарч байгаа бохирдлыг зайлуулах тэр шугам хоолойг тавих хэрэгтэй байна гэдээ тасаа хэлж байна л да. Ингээд хэр боломж ах шүү. Хүрэн мөнгө нь хаанаас гарахаар юм шүү. За яг хувь хүний амьдрал өнөөдөр Монголд бол ямар байгаа гэдэг хүн болгон мэдж байгаа тийм ээ. Төр засагч гэсэн эдийн засгийн одоо асуудал бас хүндхэн байна. Тэгээ аль болохоор би хорооных иргэдтэй бол хэлдэг. Бусдыг дандаа төрөөс гэж хайх биш тийм ээ. Өөрсдийн нөхцөл боломжтой юу байна уу? Тэр өөрөө байгаа юмараа хүн өөрөө хийж чадах юмаа хийгээд бүр болохгүй байгаа зүйлийг л бид нар руу хандаад төр рүү хандаж хийлгээ. Тийм учраас бол төр засаг бол одоо манай ороод дахин төлөвлөлтөд долдуур хороол хангаа отгонууд бий болоод гарчлаа. Айлд бол одоо нэлээд орлон орж байна. Ерөнхийдөө бол 2020 он гэж яхад энэ 11 дахь хорооллын одоо тэр бохирын одоо асуудал бол бүрэн шийдэх боломжтой байгаа гэж би харж байгаа юм. За баярлалаа эрхэм үзэгчдээ бид студидтэй зочныг уурсан. Өнөөдөр манай студид Сүхбаатар дүүргийн 11-р хорооны засаг дарга Батчааргал урагдаж хэрхэн шилдэг хороо болсон тухай бас туршлагаас хаваалцлаа. Танд амжилт хүсье. За баярлалаа та бүхэндээ ажлын дээр амжилт хүсье. За баярлалаа. Мэдээ үргэлжлэн хөрч байна. Тэгэхээр хөгжмийн урлагт амжилт гаргасан уран бүтээлчдийг тодруулдаг Грэмми шагнал гардуулах ёслол жил бүр зохион байгуулагддаг. 57 дахь жилдээ зохион байгуулагдж байгаа энэ арга хэмжээний үеэр Айдуугаа өргөх хамтлаг дуучдыг Америк нэгдсэн улсын үндэсний дуу бичлэгийн академиас зарласан байна. Энэ тухай мэдээллийг үзэгчдэд үргэлжлүүлэн хүргэхээр манай телевизийн сэтгүүлч Бэлгүн бидэнтэй холбогдож байна. За өдрийн төргий. Өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр мэдээллийг тодруулъя. За хөгжмийн урлагт жил бүр амжилт гаргасан уран бүтээлчдийг тодруулдаг Grammy Awards энэ жил 57 дахь удаага Америк нэгдсэн улсын Лос Анжелес хотын Staples Center-д 2 дугаар сарын 8-ны өдөр зохион байгуулагдах гэж байна. За энэ жилийн наадмыг бол CBC телевизээр шууд амжилан үзүүлэх гэж байгаа юм. За Америк нэгдсэн улсын үндэсний одоо дуу бичлэгийн академиас бол за энэ жилийн наадамд одоо Айдуугаа өргөх уран бүтээлчдийн нэрсийг бол гаргасан байгаа. Ингээд үүнд бол Попи хатан хаан Мадонна, за алдарт дуучин ая зохиогч Ed Sheeran, за Ariana Grande, алдарт рок хамтлаг AC/DC болон Country Od Eric Church-нэр бол Айдуугаа өргөхөөр бас нэг дуу бичлэгийн академиас бол албан ёсоор зарласан байгаа. За Америкийн нэгдсэн улсад төдийгүй дэлхийд алдартай за Холливуудын гихт тодтголтой уран бүтээлчдийн дунд явагддаг учраас энэхүү наадмын бас чанар чансаа хэн мэддэг үзэгч та бүхэн бас мэдэж байгаа. За энэ удаагийн наадамд бол дуучин Мадонна бол өөрийн одоо Айдуугаа өргөхөөр бол болсон байгаа. За Грэммигийн наадмын 7 удаагийн шагналт дуучин Мадонна бол 5 дахь жилдээ Грэмми наадамд бол Айдуугаа өргөх гэж байгаа юм. За тэрээр өнгөрсөн жил бол наадмын тайзнаа Маклимор болон Райан Левис нартай хамтран дуусан бол энэ жил өөрийн шинэ уран бүтээлийг бол төлөвлөхөөр төлөвлөж байгаа. За харин AC/DC хамтлагийн хувьд бол LP Rock бас цомгоо гаргаснаас хойш Грэмми наадамд оролцож байгаа анхны тохиолдол нь бол болж байгаа юм. За хамтлагийн бөмбөрчин Phil Reed-ийн хувьд бол хар тамхины хэрэгээр хоригдож байгаа учраас тоглолтод бол оролцох боломжгүй болсон байна. За дуучин Ed Sheeran бол энэ удаагийн наадамд X нэртэй цомгоороо шилдэг pop цомог болон шилдэг цомог гэсэн одоо хоёр номинацид бол нэр дэвшээд байгаа. За дуучин Ariana Grande-ийн хувьд бол мөн адил одоо My Everything гэсэн цомгоороо шилдэг цомог, шилдэг pop уран бүтээлч гэсэн хоёр төрөлд бол нэр дэвшээд байгаа юм а. За түүнчлэн дуучин Eric Church-ийн хувьд бол The Outsiders нэртэй цомгоороо шилдэг country цомог гэсэн номинацид бол нэр дэвсэн. За үүнээс гадна бол 3 номинацид бол нэр дэвшиж нийтдээ одоо 4 номинацид бол нэр дэвшээд байгаа юм. За харин дуучин Beyoncé, Sam Smith, Pharrell Williams нар бол тус бүр нь одоо 6 номинацид нэр дэвшиж бусад уран бүтээлчдийг бол тэргүүлээд байгаа. За 3 pop up-ийн хувьд бол жилийн одоо хамгийн хүндэтэй шагналуудын нэг болох жилийн шилдэг цомгийн төлөв бол өрсөлдөж байгаа. За сонирхолтой дуучин одоо Beyoncé бол Grammy одоо хөгжмийн наадмын түүхэнд хамгийн олон удаа одоо нэр дэвсэн эмэгтэй уран бүтээлчээр бол тодорсон. За түүний хувьд бол одоо карьерийнхаа туршид нийтдээ Grammy Awards бол нийтдээ 47 удаа нэр дэвшээд байгаа юм а. За энэ жилийн хувьд ч гэсэн одоо 6 номинацид бол нэр дэвшиж бусад одоо уран бүтээлчдийг бол тэргүүлээд байгаа. За дуучин Beyoncé-гийн хувьд бол өнгөрсөн жил одоо нэг дор 13 одоо клипээ гаргаж бол амжилт тогтоосон байгаа. За энэхүү амжилт нь ч гэсэн Grammy Awards бол авахд бол нэлээд одоо нөлөө түлхэц болно хэмээн одоо хөгжмийн судлаачд бол үзэж байгаа юм а.
За баярлалаа зөв та бүхэнд танил бодох удаагийн Грэмийн шагнал гардуулах ёслолын үйл ажиллагааны тухай дэлгэрэнгүй мэдээллийг бэлгэн өглөө студид ажилласан баярлалаа. Баярлалаа. Монгол улсын бизнес орчин талаарх үндэсний хэмжээний судалгааны дүн гарсан юм байна. Энэ судалгааг Монгол дахь Америкийн худалдааны танхим буюу Амчаа Монгол нь Америк нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагийн бизнесийг дэмжих санаачлага төслийн дэмжлэгтэйгээр явуулсан юм байна. Сант Марлсан өнгөрсөн оны 11-р сарын эцсээр Монгол улсын насан турш 1500 иргэд төлөөлөл болгон төвөрлөн судалсан юм байна. Монголын эдийн засаг бизнесийн орчин гадаадын хөрөнгө оруулалт улс төрийн асуудлын талаар олон нийт ямар ойлголт хандлагатай байгааг наривчлан тодорхойлох зорилгоор энэ судалгааг явуулжээ. Эдийн засаг ажил үйлдэл авилгал нь монголчуудын хувьд хамгийн их сэтгэл зовсон асуудал болсныг судалгааны дүн илтгэж байгаа юм байна. Судалгаанд оролцогчдын бараг тал хувь нь буюу Монгол улс буруу зүгт явж байна гэж хариулт өгсөн байх юм аа. Нийслэлийн засаг даргын 1025 дугаар захирамжийн дагуу нийслэлийн хэмжээнд 2015 оны 1 сарын 5-наас эхлэн цэргийн үүрэгтэн бэлтгэл офицеруудын бүртгэлийг зохион байгуулж байгаа бөгөөд бүртгэл өнөөдөр дууссан юм. Энэ бүртгэл нь цэргийн үүрэгтний нөөц, цэргийн дайчилгааны даалгаврыг биелүүлэх боломжийг тодорхойлох, цэргийн алба хаах үүрэг бүхий иргэний талаар шаардлагатай лавлах мэдээллийн санг бүрдүүлэх, тайван болон дайны цагт зэвсэг түвшнийг бий бүрэлдэхүүнээр нөхөн хангахад шаардлагатай мэдээллийг Монгол Улсын зэвсэг түвшний жанжин штаб бүрдүүлэх зорилготой юм. Хэрэг цэргийн үүрэгтийн бүртгэлд хамрагдаагүй байгаа бол өнөөдөр 20 цагаас өмнө Харьяа хорооныхоо засаг даргын ажлын байранд цэргийн үүрэгтний үнэмлэх бүртгэл офицерын үнэмлэхтэйгээ очиж амжин бүртгүүлээрэй гэж нийслэлийн засаг даргын тамган газрын хэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс мэдээллээ. Томоо болон Томуудус төвчний дэглэл нэмэгдснээс Баянгор, Дундгов, Ховд аймгийн цэцэрлэгүүдийн үйл ажиллагааг түр зогсоосон юм байна. Хамгийн сүүлд Ховд аймгийн цэцэрлэгийг зогсоожээ. Учир нь цэцэрлэгийн хүүхдүүдийн 14.5%-аас илүү нь өвчсөн тохиолдолд үйл ажиллагааг түр зогсоох ёстой юм байна. Тэгвэл Ховд аймгийн цэцэрлэгүүдэд өвчний тархалт 16% хүрч нийт хүүхдүүдийн 40% нь цэцэрлэгтээ ирэх болжээ. Сүүлийн сарууд Томуудус төвчний дэглэл нэмэгдэх хандлагатай байгаа юм байна. Ялангуяа HN3N2 вирусын дэглэл өндөр байгаа энэ үед нэн төрөнд хүүхдийг эрүүл орчинд гэртэн байлгаж тамирчдыг 5 хоноор уулгах хэрэгтэй гэж эмчнэр зөвлөж байгаа юм. Харин ханаад том хүндэрсэн тохиолдолд яаралт эмнэлгийн байгууллагад хандах хэрэгтэй гэдгийг эмчнэр сануулж байна. Мэдээний хөтөлбөрт хамтдаа та бүхэнд баярлалаа. Өнөөдөр бид хөрсний бохирдол түүнээс үүсэх сөрөг нөлөөллүүд гэсэн сэдвийн дагуу мэдээллийг хүргэж байгаа. Тэгвэл үргэлжлүүлэн бас мэдээлэлээ хүргэе. Шинжлэх ухааны академийн газар зүйн хүрээлэн Улаанбаатар хотын хөрсний бохирдлыг 14 бүлэг үзүүлэлтээр тодорхойлсон байна. Нийт 76 цагаас дээж авчин судалгааг хийсэн байна. Энэ тухайн мэдээллийг хүргэхээр сэтгүүлч Алтан хүү бидэнтэй холбогдоод байна. Өдрийн мэндүргээ. За өдрийн мэндүргээ. Алтан хүү яг Улаанбаатар хотын аль зэгт хөрсний бохирдол хамгийн одоо дээд зэгтээ хүрсэн байна. Тэгэхээр яг шинжлэх ухааны академийн газар зүйн хүрээлэнгээс хийсэн судалгааны хүрээнд бол за хөрсний бохирдлууд үндсэндээ харилцан адилгүй байгаа юм. За ягаад тэгэхээр одоо нийслэлийн хаан улд үүрэгт бол арьсшир боловсруулах үйлдвэрүүд их байдаг. За энэ үйлдвэрүүдийн ойр орчинд бол үндсэндээ хүнд металлын одоо бохирдол их байгаа. За харин худалдааны төвөд олон хүн ихээр цуглардаг газруудад бол органик бохирдол үндсэндээ маш их байна гэдэг ийм мэдээллийг бол өгөхөр байна. За хүнд металлын бохирдолт бол арьс ширний үйлдвэр, орчин, за хром зохиолсон, хар туглаг, кадми, цайрын бохирдол баггүй хэмжээнд ерөөхдөө байгаа. За мөн одоо бусад цэгүүдэд нь бол хүнд металлын бохирдолт бас харилцан адилгүй байна гэдэг ийм судалгааг үндсэндээ хийсэн байгаа. За нянгийн бохирдлын тухайд бол гидсний одоо бас төрөл бүрийн одоо халдвар төвчин үүсгдэг энэ нянгийн бохирдолд бол нийслэлийн хэмжээнд нийт дээжний одоо 88% нь нянгийн бохирдолтой байна гэдэг ийм одоо дүгнэлтийг хийсэн байгаа. Улаанбаатар хотын гэр хороолол томоохон зах орчмын мөн хогийн цэгүүд дээр бол хөрсөн дэх нянгийн бохирдол одоо харьцангуй их байна гэдэг ийм дүн мэдээллийг гаргасан байна. За судалгаанд хамрагдсан нийт дээшний 12% нь нянгийн бохирдол байгаа бол 53% нь бага зэргийн, 24% нь дунд зэргийн, 11% нь их зэрэглэн одоо нянгийн бохирдолтой байна гэдэг ийм одоо бас дүн мэдээ гарсан байна. Органик бохирдлын тухайд авч үзэх юм бол яг энэ бохирдлын маань гол их үүсвэр нь за нефтийн бүтээгдэхүүн
болон бусад төрлийн органик гаралтай хог хаягдлуудаас үүдэлтэй байдаг. За энэ бохирдол бол нийт одоо дээжний 52.6% нь органик төрлийн бохирдол байна гэдэг ийм мэдээллийг бол үндсэндээ бас судалгааны байгууллагууд хийсэн байна. За аммони буюу шивтрийн бохирдол бол нийслэлийн хэмжээнд маш их байна гэдэг ийм дүн мэдээллийг харж болохоор байгаа. Учир нь Улаанбаатар хотын хөрсний дээж авсан нийт цэгийн бол 88.4% нь аммони буюу шивтрийн бохирдолтой байна гэдэг ийм мэдээлэл ерөөхдөө байна. За сульфатын бохирдолт нь бол мэдээж утаа, нүрс, за тортогтой холбоотой байдаг. За хөрсөнд бол сульфатын бохирдол бол маш хэмжээгээр үүсдэг. Нийт одоо хөрсний дээжийн 72% нь бол сульфатын бохирдол их байна гэдэг одоо ийм мэдээлэл байна. За сульфатын бохирдол их байгаа одоо цэгүүд гэх юм бол Сонгон харихын, Чингэлтэй, Баянзүрх, Хаанул дургуудын хөрсөнд бол сульфатын бохирдол их байна гэдэг ийм мэдээллийг өнөөдөр бас газар зүйн хүрээлэнгээс өгч байгаамаа. Судалгааны дүнгээс харахад бол Улаанбаатар хотод одоо бохирдлын дээж авсан нийт дээжний нэг 88% нь нингийн бохирдолтой гарсан. Мөн хүнд металлын бохирдол бол Улаанбаатар хотын Баянзүрх дүрэг, Баянгол дүргийн 20 дугаар, Хан уул дүргийн арьсны үйлдвэрүүд үйлдвэрг амнаад орчимд бол энэ яг хоромын агуулмж, хар тугуулгын агуулмж, никлийн агуулмж бол харьцангуй, цайрын агуулмж бол харьцангуй өндөр гарсан. Энийг бол цаашид энэ бохирдлын нэвжилт даргалтыг бол бас наривчлан судлах шаардлагатай байгаа. Гэтэ 2012 онд нийт нутагт төсвийн 72% байсан байхгүй юу? 2 жилийн хугацаанд бол нийт 88% бохирдолтой болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ нингийн бохирдол бол жил ирэх тусам эрчимтэй нэмэгдэж байна нэгдүгээрт. Хоёрдугаарт бол ахаад тэр нингийн бохирдол гэдэг дотор маш олон үзүүлэлтүүд байгаа шүү дээ, тийм ээ. Тэрэн дотор энэ гидсний одоо эмгэг төрөгч нэм бактериудын тоо бол нэр төрөлнүүл харьцангуй өсөж байна. Жишээлбэл одоо сальминол гээд гидсний эмгэг төрөгч халдвар төвч үүсгэгч бактери бол 2012 онд 1-2 дээжинд 1-2% дээжинд илэрж байсан бэл одоо бол 7-8 цэгүүдэд одоо энэ сальминолийн бохирдол илэрсэн. Яг энэ хөрсний бохирдлын хэмжээ бол за яг судалгааны байгууллагаас бидэнд өгсөн мэдээлэлээр ялангуяа гэр хороолол болоод олон нийт одоо ихээр суулралдаг задгаа одоо зах худалдааны төвүүдэд одоо бас их байна гэдэг юм мэдээлэл өгч байгаа. За үүнээс одоо мэдээж тодорхой дүгнэлт гарсан. За энэ дүгнэлтний гарснаар бол иргэд одоо бас ухамсартай байж за төрөлх бүрийн одоо органик буюу биологийн гаралтай за хүнсний гаралтай энэ бүтээгдэхүүний хог хаягдлаа ил задгаа хаяхгүй байх. За үүнээс үүдэлтэйгээр мэдээж одоо агаарт яг эдгээр хог хаягдлууд мөн тодорхой хэмжээнд уралд ороод за ямар нэгэн байдлаар өвчин үүсэх юм их үүсвэл болдог. Үүний цаана бол мэдээж одоо гидсний төрөл бүрийн халдварт өвчнийг одоо бас агаар туслахын замаар авах юм эрсдэл байгаа гэдэг юм зүйлийг бол үндсэндээ сануулж байгаа. За Улаанбаатар хотын хөрсөнд органик гаралтай бохирдол бол ерөнхийдөө бас зөнхөлж байна гэдэг ийм мэдээллийг одоо бас газар зүйн хүрээлэнгээс өндөр бидэнд өгсөн байна. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв мэрэгчлэлийн хэлж байгаагаар нийслэл Улаанбаатар хотын хөрсөнд агуулгадж байгаа хар тоглоомны хэмжээ 90-ад оноос хойш 10 дахин нэмэгдсэн. Эрүүл мэндэд маш хортой боловч үүний эсрэг хийж хэрэгжүүлж байгаа ажил байхгүй гэдэг түрүүхэн манай студид ирэхдээ бас хэлсэн байгаа. За тэгвэл сэтгүүлч Алтан хүү үзэгч та бүхэн өнөөдөр нийслэл хотод нингийн бохирдол болон за энэ хар тоглоом хүнд металлын хор болон шивтрийн хор хөнөөл бохирдол ямар хэмжээтэй байгаа юм бэ гэдэг мэдээллийг хүргэлээ. Мэдээлэл өгсөнд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр 1994 онд Буэнос Айрес дахь еврейн төвд гарсан дэлбэрэлтийн дараа мөрдөх ажилд саад учруулсан гэж Аргентин эрхлэгчийг буруутгаж байсан прокурор амнасаа алдсан байна. 51 настай прокурор Альберто Нисман даваа гарагт Конгрессийн хуралд оролцох ёстой байжээ. Ням гарагийн шин Нисманы их түүний цогцсыг угаалгаар өнөөс олсон бөгөөд цогцсны дэргэд 22 калибрийн гарбуу байсан юм. Үхлийн шалтгаан нь бууны сум гэж энэ хэрэг дээр ажиллаж байгаа прокурор Вэвэм Фэн мэдэгдэжээ. Прокурор Нисман нь 2004 оноос хойш еврейн төвд гарсан дэлбэрэлтийг мөрдөж байсан юм. Өмнөд Америкийн түүхэнд хар долбоор тэмдэглэгдэн үлдсэн. Энэ дэлбэрэлтийн улмаас 85 хүн амиа алдаж 300 гаруй хүн шархтаж байсан юм. Энэ хэргийн мөрдлөд Аргентин эрхлэгч Кристина Киршнер саад болж байгаа тухай прокурор Нисман өнгөрсөн 7 хоногт мэдэгдсэн байна. Тэрээр даваа гарагт Конгресст үүнийгээ батлах ёстой байжээ. Одоо болтол гин буруут нь олдоогүй байгааг нь хаалтлан арга Иран ус байсан гэж амиа алдсан прокурор үзэж байсан юм.
Йемен улсад болсон ширүүн мөргөлдөө нийц талууд гал зогсоох хэлцээр төрж чадлаа. Өнгөрсөн 9-р сард нийслэл хотыг хяналтанд авсан Хути овгийн босогчид өнгөрсний барагч ерөнхийлөгчийн ордны гадна Йемений цэргүүдтэй мөргөлдөж өмөндөгдсөн юм а. Мөргөлдөөний үеэр нэг этгээд хурлаас гарч ирсэн ерөнхий сайд руу гал нээсэн байна. Энэ эмх замбраагүй байдлыг галан хэдгчид өөрсдөө ашигтай эргүүлэхвэ гэж Йемений эрх баригчид имэжсэн юм а. Учир нь Парис дахь Charlie Hebdo сэтгүүлийн байранд гарсан халдлагад хариуцлага хүлээнэ гэж мэдэгдсэн Арабын хойг дахь Аль-Каида байгууллага нь Йемен улсад байрладаг. Гэсэн хэдий ч засгийн газрын цэргүүд болон босогчид даваа гарагт нийслэл Санаа хотод гал зогсоох хэлэлцээр төрсөн гэж Йемений засгийн дотоод хэргийн сайд мэдэгдсэн юм а. Энэ мэдээлэл үнэн болохыг Хути овгийн төлөөлөгч Али Дагшан CNN агентлагт батлан хэлжээ. Эболагийн дэгдэлтийн улмаас 5 сарын турш хаалттай байсан Гвинеан бага дунд сургуулиуд даваа гарагт нэгдлээ. Гэхдээ олон эцэг эхчүүд хүүхдүүдэд сургуульд явуулахдаа төвшсөн хэвээр байгаа юм. Сурагчдын эрс бага учраас зөвхөн уншилгын хичээлийг оруулж байна. Гвинеан нийслэлэг Конакри хотод дунд сургуульд 2000 гаруй сурагчаас дөнгөж 220 хичээлд ярьжээ. Харин багш нарын тал хувь нь илсэн байна. Сургууль нэгтгэхээс хэд хоногийн өмнө нэгдсэн үндэсний байгууллагаас Гвинеад их эболагийн дэгдэлт саарсан тухай мэдээлсэн. Эболагийн вирус дэгдснээс хойш Гвинеад 1800 орчим хүн амиа алдсан юм а. Эболад нэрвэгдсэн Сьерра-Леон Либер улсын сургуулиуд хаалттай хэвээр байна. Вирусын тархалт 2015 оны эцэсгэд төв болж буурах магадлалтай гэж нэгдсэн үндэсний байгууллага үзэж байгаа юм а. Өдөрч та бүхэндээ бид энэ цагийн мэдээний өрөөг үзүүллээ. Манай дараагийн мэдээний өрөөг 15 цагаас хүлээн авч цаарай.